Болчих та. Чи явахгүй яах вэ? Hi guys. Hi. Hi. Аа, одоо тэрэнч рүү явах чинь. Би нэг жоохон баяртай байна. Яагаад гэвэл хамгийн сүүлд хэзээ агаарт гарснаа санахгүй байна. Гэхдээ бичлэг хийхээр л дээ. Гэхдээ яг үе. Ой. Гэхдээ яг үе гоё агаарт гарна гэсэн чинь ямар гоё санагдаад байна. Танаа хатсан байгаа мó? Тэгэхээр бичлэгээр дайландуулж агаарт гарцгаая. Бичлэг хийх гэж тэгээд нэг ширэн мөрөн газын плит тэгээд тэр аваа явд юм уу? Наа чи байгаа юм. Магшарж идэх юм шиг байна. Гэхдээ бичлэг ингээ аялахаар бас аялсан болдгоо юм л даа. Тийм. Гэхдээ яг вэ. Йоо, яах вэ? Хөл хөл хөл. Оюутнуудын нийт ярианы 80% нь хоол байдаг. За. Nice random fact. За, бичлэгээ хийх газар олцсон. Тэр бол хийх юм шиг байна. Йой. Эй. Голд ороогүй бараг 2 жил болсон байна. Ноднин ороогүй. Анхны туулалц. Йой. Гоё юм бэ. Гана чи аргал түлчих юм уу? Аргал түлэх үү? Тэгэж. Одоо энэ шумуул муул байх юм шүү дээ. Майхан барьж байгаа эсцээ. Майхан барьж байгаа эсцээ аав те. Замд бас аймар их хог байлээ шүү. Хүмүүс аймар их хогоо хийж л. Хогоо их одоо болимоор. Хэнийг цэвэрлэн ч гэж хогоо хаяад идэв хүмүүс. За, бид хоёр махаа шарж байна. Тэгээд Тэр хэдийг бичлэг хийж явах хооронд костюмтэй залуу. Чи ямар жаргацсан юм бэ өө? Хүйтэн байна уу? Уул нь гоё хөл хөсгөө явмаар ах. Даанч хаашаагүй харахааш л. Тэгэхээр жоохон айгаадах. Сайхан хүйтэн усанд сэлээл гарч ирэл халуун айрган дээр итгэж бас. Сайхан шүү, сайхан. Оо оо. Чи юу хийд? Ой, цааш. Нэм гэсэн шүү. Ой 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 ой. За, аймар үертэй байна уу? За, манай нэг бас живэнгээ л алдлаа. Директ. Директ. Тэгээд хүний аим аварч үзлээ. Сонин юм байна. Би ч өөрөө амьдралдаа дөрвөн удаа байсан бол тэнчэнээс ингээд Үгүй чи харин тийм би наа чи гарч ирэх гэж 10 минут амарч байгаа л гарч ирэх байсан. Тийм наа чи амрахгүй бол тэгээ хамгийн гол чи хүйтэн усанд байгаад шөрмөсөн цач магадгүй. Тэгэх юм бол чи бүр баларна. Тэгээ би амьдралдаа бол нийт дөрвөн удаа живж үзчихсэн. Тэгэхээр жоохон юутай. Гол руу бараг. Жоохон туршлагатай. Та аяхдаа бас боломжтой байгаарай. Гол молоо бас болохгүй шүү. Угаасаа онцгой. Аа. Би хойноос бичнэ. Тэ. Тэгээд Алтааг хэн хоёр, Ганаа хоёр урд суугаад Алтааг Жолоо хоёр явж байгаад За, нар жаргаж ин буцаж гин. Бичлэгний буянд яг нэг энэ жилийн анхны салхинд гаралт болон усанд сэлэлт хоёроо хийлээ. Тэгээ өнөөдөр хүн амарлаа. Бас баатарлаг санагдаад байх юм. Яг амарсан уу? Авраа байсан. Харин амарсан. Ой, ой би татаагүй бол чи унах байсан мэт мөөгүй. Тийм ээ. Тэр. Өнөөдөр бол нэг иймэрхүү. 1 1 1 2 1 2 1 1 2 1 2 1 2 1 2 1 2 би одоо хаана байна гэхээр Central Tower дээр байна. Intel офис дотор. Тийм чи юу хийж байна вэ гэхээр Samsung Galaxy S21 гар утасны эзэн тодруулах шууд дамжуулалт тэрний хөтлөгч. Unitel-ийн хуудасаар цацагдах юм байна. Тэгээ бэлэг нь энэ байна. Тэгээ нөө нэг юм ярьж чаддаггүй болохоор live дээр яах вэ гэж бодоод байна. Алтаагад найдаад. Алтааг ерөнхийдөө main, тэгээ би. Чинээс нь хаяа тусаа явчих гэж бодож байна. Гэхдээ жоохон сандраад байна. Яагаад гэвэл тийм энэ чинь миний тээлийн хуудасаар явна. Энэ өөртөө жоохон итгэлгүй л байна. Тэгээ одоо мөнгөний ажил юм даа. Cash cash. Яг нэг 20 минут л юм билээ. Тэгэхээр гайгүй болчих байхаа. Okay. Энэ нөгөө нэг хувиараа бизнес эрхэлдэг нь одоо нөгөө нэг юм дахиад 10 хоног нөгөө залаар үйлчлэхгүй гэдэг. Тэгсэн чинь хүмүүс эсэргүүцээд за ийм байна. Бид цаашид тэсэхгүй нэ. Нэгдэж буй газруудаа хамгаалж дэмжих хэрэгтэй. Ийм зориг гаргаж эхлүүлсэн та нартаа баярлалаа гээд аймар олон газар байгаа юм байна. Энэ та нарт харагдахгүй байхаа би хайлт харуулъя тийм ээ. Misor Amio, Unica Bubble Tea, Vinyl Music Lounge, Coffee House, Mongolia, Asian Food, 67 бар энэ тэр гээд. За одоо эднийг одоо ингээд торгох байх хөөрхий. Тэгээ одоо тэмцэх хэрэгтэй шүү. Ямар ч би live ээж гарч ирлээ. Жоохон эвгүй байна. Азтай хүн гэж байдаг юм байна уу? Samsung Galaxy S21 гээд хамгийн сүүлд гарсан утас юм байна. Тэгсэн чинь тэрний эзэн гэсэн чинь Өвөрхангай аймгийн нэг их сая хожичлоо тэгээд авахар болчихлоо шүү дээ. Би угаасаа нөө live нэг хийдэггүй болохоор ч тэр үү бас дээр нь юм нэг ярьдаггүй болохоор жоохон эвгүй л байлаа. Тэгээ ямар ч тач амжилттай болсон л гэж энэ болсон байхаа. Тэгээ нардаа. Таны 6000 хоёр дахин хөгжигдөж. Йоо ямар эвгүй юм бэ? За дараагийнхаас тэгээ сурч байхаа. Би нийт 3 удаа live хийн. Тэгээ хамгийн эхнийх нь энэ. За явъя дөө. Газруудыг яах гэдэг вэ? Тэгээ тэмцэнэ би л очноо. Жагсаж магсаад очиж бас дэмжинэ. Dead Inside хүмүүсээ над руу холбогдоод ийм I am Dead Inside гэх миний зурагтай бодоолыг авбал аваарэ. За би ингээд нөгөө тэвчээр тасарлаа гэсэн хөдөлгөөнийг эхлүүлээд нөгөө нэг бид нар ингээд хэвийн ажиллаж эхэллээ гэсэн хөдөлгөөнийг эхлүүлсэн Мисори Амион дээр ирсэн байна. Тэгээ яах гэж ирсэн бэ гэхээр зүгээр дэмжиж байгаагаа илэрхийлээд бас би бас адилхан байр суурьтай байгаа. Угаасаа хэцүү байгаа шүү дээ. Тэгээд ингээд дахин дахин сунгаал өөртөө сунгуул гэж ковид тараачаад бид нар луу чихээд байгаа байхгүй тий. Тэгээд харих замаараа зүгээр дайраад юу болж байгааг харах гэсэн хүмүүс зогссон хэвээр байгаа юм болов уу ямар байгаа юм бол гэж мэдэх гээд ёо энэтэй амьсгалж чадахгүй. За Мисо дээр ирлээ гэсэн чинь хүмүүс оочирч хэвээр тэгсэн чинь хоол нь юунд дууссан юм бэ? Хоолныхоо материал нь бэлдсэн дууссан. Гэхдээ хүмүүс зогссоор байна, зогсож яагаад зогсож байгаа юм гэхээр зүгээр тэмцлээ, тэмцэж байгаа юм байна. Тэгээ хажуу талд нь энэ нэг ямар газар байсан бэ? Нэг газар онгорхой байна. Тийм. Тэр миний нэг хоёр таньдаг манай хоёр найз байна. Йомапа. Йомапа. Бэги. Тэгээд тэгсэн чинь энэ хоёр бас тэмцэж байгаа юм байна. Тэгээ тэмцээд ингээд шууд орж ирээд ингээд пиво уугаа. Тэгээ би бас нэгдээд одоо хамт тэмцэж чинь пиво уугаад. Тэгээ бас энэгээр тэмцэж байгаа мангар олон хүмүүс байна. Йо йо би рэпер Ганаа байна. Миний гинжийг харж байна уу та нар? Тэрэлж рүү явах чинь 7 хоногт 2 удаа тэрэлж явж үзэж байна. Анх удаага бичлэг хийн. Өмнөх бичлэгэн дээр пароди хийжсэн бол өнөөдөр рэпер Ганагийн түүх, рэпер Ганагийн амьдралаас илүү тэр гинтэд ямар ч сан. Миний хоолой гинж минж автсан явж байна. Хоолой өвдсөн? Тийм. Нөгөө өмнө нөгөө хүд болсон твтээ. За. Бичлэгний буянд бас гоё юм уу? За гол дээр бургер хийж идэж үзлээ. Үзэж гин, үзэж чинь. А за ямар ч зургаа дуусчлаа. 7 хоногт хоёр удаа тэрэлж орж үздэг юм байна. Хүмүүс тэгээд нэгээр хамаагүй хогоо хаячих юм уу? Зүгээр л те нэг нь ингээд хог хаянгуут ингээд хогийн цэг гэж бодоол одоо энийг хэн цэвэрлэнэ гэж боддог юм байгаа. Сайн дурынх л ир цэвэрлэнэ шүү дээ энэ чи одоо. Аялж зугаалахдаа хогоо байнга өөртөө авч яваарэ. Авчирч болсон юм чинь хогоо авч явах хэрэгтэй шүү. Тэгээ энд ингээд байж байгаа хооронд хотод бас бөөн юм болж байгаа юм тийм ээ. Маа комедигийн Амраа мамрааг маань баривчилж баривчлаад одоо ёстой нэр. Тэр нэг зүгээр үзэл бодлоо илэрхийлсний төлөө зүгээр нэг цаас бариад ингээд зогссны төлөө тийм ээ. Номын сангийн тэнд шүү дээ. Уулзвар дээр тэгсэн чинь шууд тэгээд баривчлаад аваад байх. Одоо ингээл хүүхийн он тооллын нэгдүгээр ингээл нэг ч хоноогүй байхад л шууд ингээл дарангуйлал. Хүмүүсээ шууд баривчлаад эхэллээ. Одоо цаашдаа мэдэхгүй 6 жил юу болох юм байгаа мэдэхгүй. Оо, та нар ирсэн юм уу? Хэзээ ирсэн юм? За. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Гадаа аймар халуун байна. Хамгийн сүүлд чи би хэзээ бичлэглээ? 5 дахь хийсэн те. Тэгээ өчигдөр олигтой юм болоогүй. Тэгээд өчигдөр бичээгүй маань. Тэгээ өнөөдөр бичээд тэгээд влогоо дуусгах гэж байна. За, ойрын сонь сайхан гэвэл за бүгдийг харсан даа, тийм ээ. Тэр ямар ч гэсэн би төмөр замын цэцэрлэг дотор байна одоо. Тэгээ хааш явж байна гэхээр Тойрог руу явж байна. Өнөөдөр Номи гарч байгаа. Тэгээ Номид очиж туслана. Тэг ингээд та хэдэд Тойргийг танилцуулъя. Тэгээд л влогоо дуусгая даа. Танай дэлгүүр яад нэг хүн дэлгүүрийн нэг гоё тайлбарлаад өг. За. Квэ юу күү. За. За, таны дэлгүүр тэгээ яадын. За. Таны Танай дэлгүүр тэгээ яг яадын. Энэ хуучин хувцас зардаг. Тэгээд юу, зөвхөн хуучин хувцас гэхгүй одоо ингээд артистуудыг дэмждэг. Бид нар дандаа ингээд хүүхдүүд гараараа хийгээд тэгээд л ер нь хувцас зардаг, гоё аксессуар зардаг. Аксессуараа дандаа хүүхдүүд өөрсдөө хийсэн. Манай хувцаснууд хамгийн гол нь дандаа дотроо тойрогддог байгаа. Өөр хүн авчирч өгөөд эсвэл зараад тэрийг нь бид нар эргүүлээ зараад ингээд эргэлтэнд оруулах тийм зорилготой. Тэгээ хувцас чинь өөрөө одоо хамгийн том хаягдлуудын нэг. Дэлхийд Монголд ч гэсэн тийм болчихсон байх. Тэгээ тэр хаягдлыг бас тодорхой хэмжээнд багасгах. Тэгээ нэг юм соёлыг, хуучин хувцас муухай биш шүү гэсэн соёлыг бас түгээе. Хайр түгээе гэж Агнууш хэлэх дуртай. Тийм дэлгүүр байна. За, амжилт. За. Thank you. За, Fox, за одоо Fox дарсан. Энэ би байгаа шүү дээ. Аа, чана. Энэ хамгийн эхний нээлтийн өдөр. Хамгийн эхний зураг. Агнууш та хоёр, Номи хоёр уу? Fox тарахгүй. Miss Sam байна. Miss Sam байна. Нөгөө хэн AMC. Нөгөө зөндөө Remix байна. Хаана тийм байна. Remix Big G Гинжин K and B. Тэгээд Золоо цэгийн Агнуушийн эйжент Левчик. Шинэ За жаа одоо би энэ шкаф гэж юу юм? Манай шинэ юм байгаа. За. За, тэгээ инфлюенсер олонний танил хүмүүсийн хувцснуудыг шкафаар аялах боломжтой. А энэ 7 хоногийнх нь Гинүүд Лана Мөнх Марал. А энэ гурван хувцас юм уу? Байна. А тэгээ ирээд авчих юм шүү дээ. Яг өөрсдийнх Хэзээ нэг цагт би ч гэсэн зарж болох юм байна тий. Oh, hi Nomi. Oh, hi. Шал хооромж байна. За энийг оруулчих. За бичлэгийг энэ хүрээд өндөрлөж байна. Энэ хүртэл үзсэн та бүхэнд баярлалаа. Subscribe дараарай. Тэгээд сүүлийн 4 5 5 өдөр юу хийсэн ээ? Хуваалцлаа. За баяртай. Мөн та нар яваагүй байсан юм.